Сайн уу хүүхдүүд ээ? За ийшээ зогсъё. Аялалдаа ирсэн үү? За нөгөө тойроо зогсоорой. За наашир. Та хэд яагаад өөр очичваа? Наашир. Ийшээ ингээд цэцэг зүгээд өөр очичлаа. Цэцгийг харъя да. Оо, үнцээр нь таслаа хийх юм уу? Буцаад урахгүй л хата тий. За. За дүүлээ аяллаа эхлүүлэх үү? За тэгвэл би өглөөд өөрийгөө танилцуулъя заа юу. Намайг Мишель гэдэг. Та нартай хамт өнөөдөр аялна. Та намайг Мишель хичээ гэд хэрэгтэй үедээ дуудаж болно шүү заа юу. За чамайг хин гэдэг. Намайг Гигүүстэй гэдэг. Гигийн хүслэн гэдэг юм уу? За чамайг Од ирээдүй. Од ирээдүй. Яасан гоё нэртэй. За чамайг хин гэдэг. Мөнх түшиг. За чамайг Гигэнэ. За Намайг Амарсан. Амарлан. Хоёр гигэнэтэй байна тийм үү өнөөдөр? За хамгийн сүүлийн найз. За Тэнгис. Ууган баярын Амарлан зураг дуртай. Итгэлийн мөнх түшиг баримлын шавраар бүтээл хийх дуртай. Самандагийн гигийн хүслэн зураг Барбигаар тоглох дуртай. Их төрийн Тэнгис алим жимс идэх дуртай. Ласурынгийн Гигэнэ дугуй унах дуртай. Бэлэгт хүүгийн Од ирээдүй роботод дуртай. За тэгвэл өнөөдрийнхээ аяллыг эхлүүлэх үү? Эхлүүлээ. За эхлүүл хэдүүлээ ойтойгоо танилцъя. Дэх үү? Ваа, ямар гоё цэцэгтэй би. Та ямар цэцэг мэдэх вэ? Шар. Улбар яга. Чинкэр. Энэ ямар өнгөтэй юм бэ? Чи өнгөийг мэдэх үү? Улаан юм уу? Ишээс наран цэцэг байна. Хүүхдүүдээ тэр юу вэ? Очиж харах уу? Харъя. За тэгээ. Энэ манай шидэт хүлэмж байхгүй юу? Бид нэр өмнө төмөс суулгаж исэн, өөр зөндөө олон суулгаж исэн. Та нар юу хүлэмж гэж мэдэх үү? Хүлэмж гэж юу байдаг вүлээ? Тийм үү? За тэгвэл та нарын тастаад ирсэн цэцгийг манай хүлэмж ургуулж магадгүй юм чинь ингээд цэцгээ тарьж үзэх үү? За тэгээ. Бүгдээрээ нэг цэцэг аваад. За хамаагүй ингээд аваад суулгач. За болцсон. За бүгдээрээ гараа аваарай. Хүрзээр явах байх. За цэцэг минь бид нартай ураагаарэ тийм ээ? Болцсон уу? Болцсон. За тавьчих. За тэгвэл аяллаа үргэлжлүүлэх үү? За тэгээд. Мөөгүй өөр юу вэ? Тийм үү? Цэцэг вэ те? Башаа им жимсэн. Тийм биш. Мишэлэгчээ. Тэр нөгөө шувууны байсан байна ч. Та нар ингээд цэцгийг хэн тарьдаг гэж бодож байна? Цэцгийг ер нь хэн тарьдаг юм бол та нар мэдэх үү? Мэдэнгүй. За хүүхдүүдээ. Би одоо та нарт зүгний талаар үлгэр зохиож ярьж өгөн шүү заа юу? Гоё юм уу? Гоё. За би тэгвэл та нарт эхлээд зүгийг гаргаж харуулъя заа юу? За. Зүг юу? Би ган дээр ингэ тавьд үү? Тавихгүй. Зүгийг чи шууд хатгадаг. Та нар зүгийг татгуулж үзчихсэн үү? Би үзсэн өдөр аим дундаа хаад. Миний улааж байсан. Улааж исэн үү? Улааж ирсэн байна. За тэгвэл зүгийг чинь сайн амт юм уу? Муу амт юм уу? Муу юм уу? Тий. Дандаа хатгадаг уу? За би тэгвэл та нарт одоо үлгэр ярьж өгье заа юу? Зүгийг ямар чухал амт юм бэ гэдгийг одоо та нарт ярьж өгье заа юу? Зүгийг унтаад, сэрээд өглөө болж гин л дээ. Тэгээд өглөө басан чинь зүгийг үлсэн байх нь шүү дээ. Зүгийг ямар бол иддэм бол? Зүгийн бол уу? Жижигэн зүгийн бол идэг. Тийм үү? Чи юу гэж бодож байна? Зүгийн бол уу? Зүгийг бид нар бол цэцэгнүүдийн найз юм. Бидний их байгаа газарт л олон гоёмсог цэцэг байдаг. Бид цэцгэн дээр очиод амттаар бал цуглуулдаг. Тэр цэцэгнэр балвал зүгөө бид нарын хамгийн дуртай хоол юм. Идээд
Идээ дуусчлаа. Цаадсангүйг нь. Тэгээ цадаагүй болохоор зүгий буцаж очоод дахиад цэцгэн дээр суусан байна. Цэцгэн дээр суугаад дахиад идээд тэгсэн чи яасан? Та нар би юу гэж бодож байна? Цэцгийнхаа тоосыг цуглуулсны дараа түүнийг өөрийн шүлсээрээ норгодог. Дараа нь цуглуулсан балнуудаа авчираад өөрөндөө хадгална. Ингэж цэцгийн балаар хаалж явхад бидний бие цэцэгний тоос наалтдаг. Дараагийн цэцгэн дээр очихоор дахиад л тоос наалтдаг. Ингээд цэцэгнүүдийн тооснууд хоорондоо нийлээд үр гаргадаг. Энэ үр бол дараа жилийн цэцэг жимсний үр ахгүй юу? Тэгэхээр бид нар бол байгалийн цэцэг таригчид мөн биз хүүхдүүдээ бид нарыг хацдаг гэд хажиглаж болохгүй шүү. Цадаагүй гэж бодож байна уу? За тэгвэл ингэсэн байх нь заяа. Эхний цэцгэн дээр очиж суусан чинь зүгийнд ийм тоос болсон гинэ. Тэгээд тоостой хөлөөрөө явсаар хагаад дахиад энэ чинь оцсон чинь энэ чинь дахиад яасан байх нь вэ? Тоостой хөлөөрөө дахиад ингэсэн байна. Дахиад 2 тоос холилдоод ниссэн чинь доошоо үр буугаад тэгээд ийм их цэцгнүүд дэлгэрдэг байхгүй юу? Зүгийн цэцгэн дээр очлоо. Эрэгтэй цэцэг, эмэгтэй цэцэг, эрэгтэй цэцэг, эмэгтэй цэцэг. Тэгээд ийм их цэцэг ногоо дэлгэрүүлдэг байх нь шүү дээ. Тэгэхээр зүгийн хэрэгтэй амтан байна уу, хэрэггүй амтан байна уу? Хэрэгтэй байхгүй юу? Зөндөө олон цэцэг байхгүй бол гой үнэртэй чадахгүй. Тийм биз дээ. Тэгэхээр зүгийн хэрэгтэй амтан шүү заяа юу? Хэдүүлээ зүгийгөө алаа, зүгийн муу амтан шүү гэж ах юм бол хэдүүлээ бас зүгийн бал идэж чадахгүй. Та нар зүгийн бал идчихсэн үү? Би идэггүй. Би цаагийн удсан. Тийм үү? За, манай зүгийн алдаг. зүгийн алж болохгүй гэдээ аавдаа хэлээ шүү заяа. Манай зүгийн алдахгүй. Алдаггүй тийм ээ? Алахгүй бол сайн заяа. Манайхтай ихтэй ялаа алдаг. Ялаа алах чинь бол яах вэ? Зүгийн бал ямар амттай байдیں۔ Та нар амталж ирсэн үү? Чихэрсэг. За тэгвэл хэдүүлээ өнөөдөр зүгийн ямар амар чухал амтан болохыг мэдсэн шүү заяа. Чимээвэ. Юуны чимээ вэ? Ус. Зүгийн. Зүгийн. Үгүй шово. Шово. Зүгийн яаж дуурдیں۔ Гэдэг дуурдаг тийм ээ? Тийм. Даалгавч ингэж дуурдаг. За би юм асууя. Зүгийн яг ир юм уу, им юм уу? Ир үү? Ганцхан ир байд юм уу? За сонсоо шүү. Зүгийн ир нь ажил хийдэг. Харин зүгийн эмэгтэй нь болохоор хатан зүгий гэж байдаг ба ажилчин эмэгтэй зүгийч гэж байдаг. Бач үдэн гонжин зүгээ эдий. Гүнж гэдэг зүгээ байдаг юм уу? Байдаг. Би л мэдэхгүй юм байна. Байдаггүй. За байдгүй гэж шүү. За юу. За бити уурлалтай найз руугаа. За тэгвэл хэдүүлээ зүгийн талаар мэдэж авсан юм чинь босоод аяллаа өргөжлүүлэх үү? За тэгье. Хэдүүлээ гүүрэндээ өрөг гарч үзэх үү? За тэгье. Айгүй ахта. Боломжтой гараарай заа юу. За. Ой, катаа. За. За яваарай. Хэдүүлээ одоо дахиад ойтойгоо сайхан танилцъя. Гой үнэрч чинь тийм ээ? Хэрэм байна тийм ээ? Хэрэмлүү ойртож болохгүй шүү, үргэж штэ. Ирвэхээ. Хөөе найзуудаа. Би нэг л төөрцөн юм шиг санагдаад ах юм. Та нарт тэгж санагдахгүй байна уу? Санагдах байна. Надад санагдаад энэ бач ингэж би бас төөрцөн ингэж санагдав. За нэшир ийшээ зогсож идүүлээ ярилцъя та. Нэшир. Басаа энэ нэг хоёр цэцгээс үсттэй. Хоёр цэцгээ ер нь бүх газар л хоёр цэцэг байгаа л та. Амарлаа наашир хоёулаа хэдүүлээ бүгдээрээ ярилцъя. Найзуудын хурал хийзээ юу. За тэгвэл төөхөр яадیں۔ Мөн аваад авдаг танихгүй. Танихгүй шүү даваад авчт юм уу? Шууд хөөхөр улгаж аваад өгдөг. Хулгайч юу? Чамд юу илүү
чам мэжид мөрдөд унана. За. За тэгвэл надад нэг санаа байна. Надаа юу байгаа гэж бодож байна? Та нар таах гад үзтээ. Зүгий. Зүгий биш ээ. Туудаа. Туулаа биш ээ. За. Цэцэг. За одоо та нар би харуулангуу та нар тааш шүү заяа. За. Цаг. Цаг юм уу? Та нар харж ирсэн үү? Хараагүй. Харж байгаагүй юу зэ? Замаа олохгүй байгаа үедээ ч юм уу эсвэл төөрсөн үедээ энийг ашиглана. Энийг луужин гэдэг шүү заяа. Луучин. Луужин. Надад хэдүүлгийнхэн байгаа газрын зураг байгаа заяа. Хэдүүлээ харж агаад хаашаа явах ихээ нэг харъя. За би энэ таад бүгдэнд харагдуулахын тулд газар доор тавьчих. Та хэд доошо суучих. Хамт суучих. За бүгдээрээ харж байгаа зү. За миний бодлоор хэдүүлээ энд байсан. Мөөхтэй газар байгаад мөөхтэй газар байж агаад хэдүүлээ төөрөө уунаас хэдүүлээ сүлд хамгийн сүлд гүрээр гарсан штэ. Гүрээр гарсны дараа төөрсөн тийм ээ. Тэгэхээр хэдүүлээ энчиний луужингаа байрлуулад өмнөд зүрөөгөө харуулад тэгэхээр чим хэдүүлээ очих ёстой газар ийм шишээ штэ. Ингэж харуулна. За ингэж харуулчих байгаа штэ. Ингэж харуулсахаа дараах нь энийг ингэж гаргаж ирээд одоо энэ улаан зураас байгаа та нар харж байна уу? Улаан зураасыгаа энэ зураасыг харж байна уу? Энэ зураасыг улаан зураасыгаа энэ зураастаа тааруулсан заяа. Ингээд эргүүлээд тааруулж байгаа штэ. Таарчсан уу? Хартаа. Таарчлаа тий. Харагдчих штэ бүгдээрээ харж байна. За ингээд улаан зураас тааруулчих байгаа юм чинь одоо энэ хайд зүг. Наашир ишээ суу. Миний хазаан ингээ хаад. За зүгээр. За одоо энэ хойд зүгээ хэдүүлээ тааруулахын тулд гар дээрээ барьчих. Гар дээрээ барьчихад луужангаа заавал хүүснийхээ ойролцоо байрлуулж агаад хаашаа зааж гинүү тэрийг нь дагуулж агаад инглээр улаан зураас нь гэрэндээ орчиж гинүү. Гэрэндээ орохоор хэдүүлээ энийг дагаж явна гэхлээр ийшээ явна гэсэн үг. За басъя. Зя ингээд за байранда ирчих шиг боллоо тий. Хэдүүлээ тэгээ жоохон амраад суух уу? Сууя тий. Наашир ийшээ сууя. За хэдүүлээ одоо тоглоом тоглох уу? Тэгээ. За ямар тоглоом тоглуулж ийн гэж бодож чинь? Тоглуулах. Дамжуулдаг. Үг дамжуулдаг тоглоом уу? Тий. За та нар өмнө үг дамжуулдаг тоглоом тоглож ирсэн үү? Тоглож ирсэн үү? Тоглоогүй юу? Тоглосон. За би тоглоогүй хүмүүстд нь дөрмийн зааж өгье заяа. Би энэ чинь үг дамжуулна. Та нар биенийхээ чихэн чимээгүй ингээд дамжуулаад хамгийн сүүлийн өгт надад юу гэж хэлсэн бэ гэдгийг надад хэлэх шүү заяа. Ойлгосноо? За одоо тэгвэл тоглоомоо эхлүүлъя заяа. Би эхэллээ шүү. За хэдүүлээ анхааралтай байна шүү. За. Авч хоёр. За чамд юу гэж хэлсэн? Гэгэнэ? Навч 2 гэж хэлсэн үү? За мөнх түшигт юу гэж хэлсэн? Навч 2. Чингэн? Би тэгээд хэлээгүй. За юу гэж хэлсэн тэнгис? Навч хавч гэсэн үү? За одоо юу гэж хэлсэн? Навч хавч 2. Навч хавч 2 тийм үү? За энэ юу вэ? Хавч юу? Навч хавч 2 гэд хурдан хэлэх шүү заяа. За навч хавч 2. За навч хавч 2. За одоо тэгвэл хэдүүлээ хин нь хамгийн хурд чанга тод хэлэх вэ гэдгийг үзэж байгаа шүү заяа. Гинэ 3 и. Навч хавч 2. Навч хавч 2. Одоо хурдан хэлэх шүү заяа. Навч хавч 2. 3 и. Навч 2. За одоо од хэлэх үү? За дахиад 3 и. Навч 2. Оо. За одоо тэнгис хэлэх шүү заяа. Навч хавч. За дахиад Хавч навч. навч. Хавч навч. За дахиад сүүлийн удаа шүү заяа. 3 и. Навч. Хавч 2. 2. За Навч хавч 2. 2. За дахиад 3 и. Хавч навч
2. Хоёр. Амарлаг хэлэх үү? Хэлсэн. За. Навч. Авч хоёр. За, 3. И. За, гоё яасан уу? Гоё. Сонирхолтой яасан уу? Сонирхолтой. Аялал үргэлжлүүлэх үү? Үргэлжлүүлсэн. За, тэгье. Хүүхдүүдээ хардаа бид нэр зөндөө их цаас байна. Тэгээд энэ юу вэ? Цав. Зөндөө их цавуу байна те. Тэгээд хүн ийм бөөрөнхийн юмнууд бас зөндөө их бах юм. За байж бодъё. Тэгвэл өнөөдөр тэгвэл 60 хүлт хийж сурах уу? За тэгье. За. За тэгвэл бүгдээрээ ийм бөөрөнхийн мөнгөтэй олон юмнууд авсан уу? Авсан. Авсан тийм ээ. За, авсныгаа 60 хүлт ямар байдаг вэ? Та нарны боддоо та нарын 60 хүлт харж үзчихсэн үү? Би харжаасан. Би харж байгаа. 60 хүлт гэж юу юм бэ? Ингээд амар олон юм хөлтэй ийм нэг авуулдаг шиг юм байдаг байхгүй юу? Олон юм хөлтэй. Идэж бол Идэж болохгүй нэг. Тий, идэж болохгүй штэ. Юу? Мэдгүй. За тэгвэл хэдүүлээ ийм олон авсан бөөрийнхээ юмудаа игнүүлээд цавууд нь Аннахаа. цагаан цаасан дээрээ наан игнүүлээд наан. Багсаа ингэж бүү ингэж. Аха. Тэцаа бияч наа. За бүгдээрээ палмаструудаа авцсан уу хөлтөө? Авцсан тий. Палмастраараа хэдүүлээ хөл зураад, тэгээд нүд зураад, ам зураад, ивэр зураад тэгээд болоо. За би л зураг дууссан шүү. 60 үлт чи өөрөө урт амьдна. Тэгээ 60 үлт гэдэг чинь их хөлтэй байх нь шүү, тэ? Нүд зурх юм. Нүд зурна. Багсаа дууссан. Найзуудтайгаа хүлээгээд суужээ заа юу. За бүгдээрээ дууссан уу? Дууссан. За дууссан бол хэдүүлээ үзэгч найзуудтай ийм зурсан шүү гэж харуулах уу? 3 И. За та эдийн бүтээлээ авч ямаар байна уу? Эсвэл энэ ч үлдээмээр байна уу? Авсан. Авч явах уу? За. Би авч явна.
За, биелээ үлдээлээ. Хэдүүлэнд нь ийм их зүйл бэлдсэн амьтаж ч юм уу хүн харах юм чинь те. За тэгвэл хэдүүлээ цүнхнүүдээ өвөрөөд буцаад харанхуулахаас өмнө явцгаах уу? За тэгье. Ваа, юу вэ? Ногоосаа. Усны шувууд. Усны шувуу. Аха. Усны шувуу. Гэж хэсэ. Яахан. За өнөөдөр гоё ясна хүмүүдээ. Гайхсан. Хэдүүлээ өдөр анх их хурж ирээд яалаа. Хэдүүлээ цэцэг тарьсан штэ марцсан юм уу? Тий. Очиж үзэх үү? За тий. Жижиг нь угууган. Цэцэг нь ургаагүй байна уу? Оо, цэцэг нь ургаагүй штэ. Би мэдлээ заяа. Цэцэг яагаад урахгүй байгаа гэж? Хэдүүлээ үнцээр нь бүр таслаад болохгүй шүү. Үнцээр нь бүр таслаад хайсан болохоор цэцэг чинь урахгүй байгаа штэ дахиж. Ямар ч амтай амтныг уг үнцээр нь тасалчих юм бол манай шидэт хүлэмж хүртэл ингэж ургуулж чаддгүй юм байна штэ. Тэгэхээр хэдүүлээ дахиж таслахгүй шүү заяа уг үнцээр нь. Ойлгосноо? Ойлгосон. Хөөхий цэцэг одоо яана? Өнөөдөр хэдүүлээ аяллаа өндөрлүүлэх үү? Өндөрдүүдээ. Өндөрлүүлээ те ядарч гин үү? Ядарч. Ядарч гин үү? Өнөөдөр бид нар юу мэдэж авсан бilé? Зүгийн яаж цэцэг тайдгийг мэдэж авсан. Луужин гэдэг зүйлээр зүг чиг яаж алдгийг заалгасан. Тасалсан цэцэг дахиж хизээж уруудгүйг маш сайн ойлгож авсан. Хавч, навч гэдэг хоёр үгийг тод бөгөөд хурдан хэлж сурсан. За тэгвэл хэдүүлээ өнөөдрийнхээ аяллыг энэ хүрээд өндөрлүүлье. За юу? Өнөөдөр их хэм сурч авсан уу? За баяртай хүмүүдээ. Дараа дахиад уулзъя. За юу? Баяртай. Сүн шүтгэн хүүхдийн шүдний имлэг. Хүүхдүүдээ сүн шүдээ хайрлаж байгаарай. Баяртай.